Томгийн бэлтгэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Та энгийн цагаан будаа эзэрлээ нү? Тэгвэл энгийн цагаан будааг илүү тижээллэг, илүү амттай болгох энэхүү бүтээгдэхүүнийг санал болгож байна. Япон улсад үйлдвэрлэсэн энэхүү бүтээгдэхүүн нь будааг илүү тижээллэг, илүү эрүүл мэндэд тустай болгоно. Ширхэг бүрэн шим тижээлтэй. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр, пэй төлбөр болно. Unitel. Зориум төргийн үзэгчтэй 11 дугаар сарын 21-ний лав гориг Монгол Коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Улаанбаатарт 18 цаг 2 минут болж байгаа. Та бүхэн телевизийн 1-р сувг Таны радио FM 103.6 долгионуудад үзэх сонсох хэлбэр дээр за онлайнд байгаа хүмүүс телевиз Mongolia гэсэн Facebook-ийн пэйж хуудсан лайк дарж нэгдээд за манай нэвтрүүлгийг үзэж за гарч байгаа лайвын доор бас сэтгэлдээ явуулж болно. За өнөөдөр нэвтрүүлгийн хөтлөгч миний би ганцаараа үзэгч та бүхэндээ хүрэхээр болж байна. За учир нь гэвэл манай бэлгийн хувьд бас хойшлуусшгүй бас хүндлүүштэй юм асуудал гарсан байна. За тийм учраас нэг өдрийн дугаарыг үзэгч та бүхэндээ одоо сэтгүүлч миний би ганцаараа хүрэхээр болж байна. За өнөөдөр улс оронд улс төрийн үйл явц халсан, буцалсан хിവэрэ. За их шуурганы өмнөхд нам гүм гэдэг шиг ерөөхдөө юм нөхцөл байдалтай олон ч асуудал бас яригдж байна. За дээр нь улс төрийн бусад үйл явцуд бас өрнөж байгаа. Нөгөө хориг тавьсан, за цэцгийн дүгнэлт гэх мэтийн асуудлууд бас яригдж байна. Нийгэмтэй холбоотой бас нэлээд хэдэн мэдээллүүд орж ирсэн байгаа. За өнөөдөр бас захидлуудаас тодорхой явуулъя гэж бодож байна. Хамтаа өрөөгөө хэлчихэд эхний мэдээллүүдээс дуулгаж явъя. Монгол комментэд нэгдэцгээе. За ингээд эхний мэдээлэл улс төрд хариуцлага тооцох давлгаа эхэлчихэд байгаа. За энэ ерөнхий сайд бол өөрийнхөө эрх мэдлийн хүрээнд байгаа хүмүүсээс хариуцлага тооцно. Улсын хурлын даргын хүрээнд бас өөрийнхөө байж болох хүмүүсээс хариуцлага тооцно гэдэг юм давлгаа эхэлчихсэн гэж хэлж болно. Хин нь одоо жидэг дунд үйлдвэрлэлээс зээл авсан хүмүүстээ хамгийн түрүүнд хариуцлага тооцож эхлэх вэ гэдэг дээр бас улс төр өрнөж байгаа. За өнөөдрийн оллоо цэг юм дээр гарсан мэдээллээр ерөнхий аудитор Хөрлбаатарыг албан тушаалаас нь дүтгүүлзүүлхэн зүйтэй гэж үзлээ гэдэг ийм мэдээлэл ороод ирсэн. За энэ ямар учиртай мэдээлэл вэ гэхлээр зэрэг улсын хурлаас томилдог байгууллагуудын удирдлагууд жижиг дунд үйлдвэрлэлээс зээл авсан асуудал гарч байгаа бол улсын хурлын дарга хариуцлага тооцож байгаа. За эхний хүн нь бол ерөнхий аудитор Хөрлбаатар болсон. За түүнийг бол улсын хурлын дарга инх болд өрөөндөө дуудаад за ёс зүйн хариуцлага хүлээх шаардлага байна. Албан тушаалаа өгөө гэдэг юм зүйлийг ярьсан. Тодорхой хугацаа шаардлагатай байна. Би албан тушаалаас зуурдахгүй өгнө гэдэг юм. За өнөөдөр ингээд улсын хурлаар оруулаад за хууль зүйн байнгын хороогоор ямар ч байсан хилэлцээд төсвийн байнгын хорооны хуралдаанаар ерөнхий аудитор Хөрлбаатарыг дүтгүүлзүүлхэн зүйтэй гэдэг ингээд шийдчихсэн байна. За ингээд нэгэсэндээ байнгын хорооны дүгнэлт гарлаа. Удахгүй улсын хурлын чуулганаар энэ асуудал оролж за энэ хүнний ажлаас нь одоо чөлөөлөх энэ асуудал нэг тийш байгаа бас шийдэгдэх юм байна гэж. За дараагийн хариуцлага тооцож байгаа алхам юу вэ гэхлээр мэдээ цэг юм дээр гарсан. Өнөөдөр засгийн газрын ээлж туралдаан болсон мөн л бас хариуцлага тооцох ажиллагааг явуулсан. Дэд сайд лам сүрэн төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга нэм осор нарыг ажлаас нь чөлөөллөө гэсэн юм мэдээлэл бас явж байна. За засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас өөрийн хамаарал бүхий аж ахуйн нэгжүүдэд зээл авсан нэр бүхий дөрвөн албаагчийг чөлөөлөх асуудлыг хилцлээ. За ингээд асуудлынхаа хүрээнд барилга хотоогуултын дэд сайд лам сүрэн төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга нэм осор нарыг үүрэгт ажилласан чөлөөсөн байна. Тэдний оронд үүрэг гүйцэтгэгч томилоогүй юм байна. За харин барилгын хөгжлийн төвийн захирал Амар санаа Улаанбаатар цахилгаан төвөөс үлжээ төрийн өмчт компанийн захирал Баяр сайхан нарыг үүрэгт ажилласан чөлөөлөх асуудлыг чиг үүргийн хүрээнд төрийн өмчийн бодлого зохицуулалтын газарт хамаарахаар болж байна гэж. За ингээд ямар ч байсан улсын хурл өөрийнхөө хэмжээнд шийдэх асуудлуудаа хариуцлага тооцох хүмүүстэй бол хариуцлага тооцоод эхэлж байх шиг байна. За төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга дэд сайд гэдэг энэ засгийн газрын кабинетэд шууд хариалагдах хүмүүсийг бол ингээд засгийн газар хариуцлага тооцоо явуулсан. За бусад тэр үйлдвэрийн захирал, хөгжлийн төвийн захирал эдрийг болохоор зэрэг дараагийн шатны байгууллагууд буюу төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар хариуцлага тооцох ийм шийдвэртэй байгаа юм байна. За харин хариуцлага тооцогддгүй зарим хүмүүс байгаа. Улсын хурлын эрхэм гишүүд гэж нэг хүмүүс байна. Прокурор нь орж ирээд юу гэж хэлээд гарсныг бид нар бас санаж байгаа бах. Та нар өөрснөөсөө шударгаасаа эхлүүлээч. Та нарын өмнө тэнд хүмүүс шоронд ороо сууж байна. Та нар энд бүр ирэх гэдэг зүйлийнхаа сууж байна. Давхар дээл
давхарлаж өмсөхийн ач хавьяа гэдэг бол нэг дийлээ тайлаад хариуцлага үүсэж байгаа нэг хэлбэр болж харагдаад байдаг. За тэгвэл өнөөдөр улсын их хурлын гишүүд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авсан өөрийн хамаарал бүхий этгээдүүдтэй зээл авсан гэдэг асуудалтай ямар хариуцлага үүрх юм бэ гэдэг хариуцлага нэгсэн асуудлууд бол яригдсан хэвээр байгаа. Гэхдээ улсын их хурлын гишүүд бол бүрэн эрх гэдэг зүйлийнхэн цаана байгаад байна. За тэгвэл эдгээр хүмүүст яаж хариуцлага тооцох вэ гэдгийг өнөөдөр бас улсын их хурлын зарим гишүүд хэлсэн байгаамаа. Энэ айкон дээр гарсан улсын их хурлын гишүүн номтой баяр хулгайчдыг шалгах зорилгоор төр хороо байгууллаа гэж. За ингээд улсын их хурл ажлын хэсэг за төр хороо, дэд хороо, байнгын хороо гэдэг ингээд бүтцтэй явдаг. За тэгвэл төр хороо байгуулж байгаа юм байна. За энэ хүмүүсийг ингээд шалгана гэдэг. За мэдээллийг нь шууд дуулгачих. Улсын их хурлын гишүүн номтой баяр нарын гишүүд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай холбоотой асуудлыг шалгах төр хороо байгуулж байгаа талаараа мэдээлэл хийлээ. Тэд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг шалгах улсын их хурлын төр хороо байгуулах тухай тогтоолын төслийг улсын их хурлын дарга дүргэн барьсныхаа дараа доорх мэдээллийг хийсэн. За энэ төр хороо байгуулах хэд хэдэн шалтгаан байгаа. Улсын их хурлын нэр бүхий гишүүд, засгийн газрын сайд нар нь албан тушаал болон эрх мэдлийн уруулан ашиглагч жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан асуудал хариуцлага тооцохгүй байна. Гэтэл уг асуудлыг сангийн яам шалгах нь ашиг сонирхлын зөрчилтэй байна гэж үзэж байна. Хулгайчаас шалгадаггүй, тиймээс хулгайчдыг шалгах зорилгоор төр хороос байгуулагдаж байна. Мөн дээрх асуудалтай холбоотойгоор нийгэм чөдрөгөөсийг шаардаж байна. Тиймээс улсын их хурл дахь манай намын нэр бүхий гишүүд мөн арсан нам санал хүргүүлсэн дэмжин гэдгийг арсан намын илэрхийлсэн хамтарсан хянан шалгах төр хороо гэж ойлгож болно гэж. За ерөнхийдөө сүүлийн үеийн хамгийн гол асуудал бол жидүүтэй холбоотой асуудал. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас улсын их хурлын гишүүд зээл аваад эхнэртэй, хүүхэдтэй, за хамаатанд аавдаа зээл аваад өгч гисэн юм асуудууд ярьдаг. За тэгээд асуудал гараад ирэхлээр зэрэг за тэгвэл энийг аваа гэд ингээд буцаагаад өгдөг. Зарим би өмнөөс нь төлчихё гэл ингээд ярьж байгаа жишээтэй. Хамгийн гол нь энд буцааж төлөх нь бол ойлгомжтой асуудал. Буцаа төлөөлөх ч ёстой. За хамгийн гол нь яг зорилттой хүмүүстэй очиж чадаагүй энэ зээлийг эрх мэдэл, албан тушаал, за мэдээлэлд ойрхон байгаагаа далимдуулж өмнөр нь орж явдаг энэ зохисгүй үйлдэлтэй тэгвэл их бүхий албан тушаалтангууд ямар хариуцлага үүрэх ёстой юм бэ гэдэг. За зарим нь бол ажилласаа чөлөөлөгдөх юм хариуцлага үүрээд томилогдсон хүмүүс бол үүрээд явж байна. Улсын их хурлын гишүүд тэгвэл яах вэ гэж. За улсын их хурлын гишүүдийг хэн шалгах вэ гэдэг дээр бол гацаанд орчход байгаа. За хэн шалгах юм боломжгүй байна. Яг үйлдэл дээр л гэмт хэрэг хийгээснийг нотолж чадаагүй бол одоо бүрийн эрхийн зүтгүүлзүүлэх аргагүй гэх мэт юм. За тэгвэл номтой хоёр нарын гишүүдийн байгуулж байгаа энэ төр хороо ёс зүйн дэд хороондоо бас шалгасан асуудлуудаа гаргаад тэр хүмүүсээ төтгөлзүүлэх асуудлыг улсын хурл дээр оруулж ирдэг байгаасаа гэдэг ийм хүсэлт ард иргэдийн зүгээс байгаамаа. За нөгөө талаар засгийн газар танхимтай байгаа сайд нараа бас шалгахгүй байна гэдэг ийм зүйл яригдж байна. Хамгийн гол шалгах ёстой хүмүүстэй хариуцлага нь тусахгүй байна. За хурлын дарга, хотын дарга, бүлгийн дарга гэсэн ийм хүмүүс рүү нялзааж байна гэдэг ийм асуудал сүүлийн үед бас нэлээд хүчтэй яригдж байна. Магадгүй бас засгийн газар дотроос сангийн яамаар ажлын хэсэг гаргуулад сангийн яам энэ асуудлыг шийднэ гэдэг одоо нэгсэн одоо засгийн газар өөрийгөө шалгаад энэ буруутай байна гэдгийг гаргаж чадахгүй юу гэдэг асуудал гараад ирж байгаа. Засгийн газар танхимаараа ажилдаг, хариуцлага хамтдаа үүрдэг. За алдаа оноогоо хамтдаа хуваалцж үүргэж ёстой байгууллага бинийгаа одоо муу ажиллаж ийн гэж гаргаж ирэхгүй байх, энэ хариуцлага үүргэх ёстой гэж гаргахгүй байх гэдэг асуудал байгаа учраас улсын их хурлын гишүүд өөрсдийнхөө санал зорилгоор за дундаасаа төр хороо байгуулад ноото асуудалтай байгаа гишүүдэд шалгая гэдэг юм мэдээлэл ороод ирлээ. За ингээд шалгаад үүндээ хариуцлага тооцож чадах юм бол үнэхээр одоо яах аргагүй шудраг ёсны хилтерхий ч гэсэн үн төрд байна гэдэг зүйл бас харагдах бах. Ингээд энэ төр хороо байгуулж байгаа бас гишүүдэд амжилт хүсье. Та бүхний бас шалгаж байгаа үйл явц чинь шудраг байх болтугай, шуурхай байх болтугай. За ямар нэг нөлөөнд бас автахгүй байх болтугай, улс төрчихгүй байх болтугай гэдэг зүйлийг л бас давхар үзэгчдийн өмнөөс хэлхэн зүйтэй байх. За ингээд асуудал цаашаа үргэлжилнэ. Монгол Ардын намын бүлгийн дарга байсан улсын хурлын гишүүн Хаян Хэрвагийн баланкан дээр гарын үсэг зураад 27 гишүүн засгийн газрыг өгцрүүлэх асуудлыг даваа гарагт улсын хурлын даргад өргөн барьчихсан. За энэ асуудлын араас ардсан нам дэмжихээ илэрхийлчихсэн. За ингээд хуулийнхаа өрөөнд бол 14 хоногийн хугацаанд засгийн газрыг огцруулах асуудлыг улсын хурлын чуулганаар оруулж ирэх ёстой. За тэгвэл өнөөдөр мэдээ цэгмээр гарсан мэдээлэл бол засгийн газрыг огцруулах асуудлыг баасан гарагт байнгын ороогоор хилцснэ гэсэн юм мэдээлэл байна.
За улсын хурлын гишүүн Хаян Гэрван нарын 27 гишүүн засгийн газрыг огцруулах хүндлэлийг даваа гарагт улсын хурлд өргөн мэдүүлсэн. За холбогдох хуулийн дагуу засгийн газрыг огцруулах асуудлыг 7 хоногийн дотор байнгын ороогоор хилцэж 14 хоногт багтаа улсын хурлаар эссэн шийдвэрлэх учиртай. За ингээд өнөөдөр төрийн байгуулалтын байнгын орооны хурлаар улсын хурлын гишүүн Баасанхүү өнөөдөр байнгын орооны эрс бүрдэж байгаатай холбоотой засгийн газрыг огцруулах асуудлаа хилцээ. Засаг огцрох нь үгүй юу гэд асуулт үүсээд ажил явахгүй байна. Асуудлаа хурдан шийдэж нэг тийш нь гаргах хэрэгтэй гэсэн төрийн байгуулалтын байнгын орооны дарга Лүндэж Янсан. За би улсын хурлын болоод намын бүлгийн удирдлагатай ярьсан 7 хоногийн дотор байнгын ороо хилэлцэн гэж заасан. Хуультай учир за Баасан гарагийн 15 цагаас өмнө манай байнгын ороог хуралдуулах болцоо олгож өгөөч гэсэн хүсэлтийг улсын хурлын даргын зөвлөлд гаргасан гэсэн хайр өгсөн. За тэгэхээр Баасан гарагдлын асуудлыг шийдэхэндээ ер нь бол нэг иймэрхүү асуудлыг манай улсын хурал парламент яаж шийддэг вэ гэдгийг бүгдээрээ мэдж байгаа. За яг амралтын өдөр залгаж байгаа өдрүүдийн оройхон шөнхөн хуралдаад асуудлуудаа нэг тийш нь болгодог томилгоо за энэ огцруулах иймэрхүү асуудлууд дээр байнгын нэг юм шүн дүндөлөөр хуралддаг нөхцөл байдал байдаг. Энэ үйл явдал ч гэсэн давтагдах юм шиг байна. За яванда 45 хоногийн дотор засгийн газар огцруулаа гэж бодоход 45 хоногийн дотор дараагийн засгийн газрыг бас бүрдүүлсэн байх ёстой. Тэгэхээр зэрэг одоо шинэ номнороо бид нар чинь халуухан улс төртөл ориглон дарсаа буутуулцах ийм дүр зураг бас харагдаж байна л да. За ингээд засаг төр улсын хурал хөл толгоогоо олохгүй улс төрж жоохон оронд хөдөө орон нутагт энэ улс төржилт чинь бас үргэлжилсэн хിവэрэ байна. Шивээ говь сумынхан засаг дарга томилуулахар жагсаж байна гэсэн мэдээлэл ороод ирсэн. За энэ асуудлаар News Press бас мэдээлэл бэлтгэсэн байлээ. Говь Сүмбэр аймагт байгаа телевиз инфо сүлжээний сэтгүүлч уран цэнгэл маргаашийн талаарх мэдээллийг бас илүү дэлгэрэнгүйгээр нь хургуулна гэдэг юм мэдээлэл өгч байгаа. За Говь Сүмбэр аймгийн Шивээ говь сумын иргэдийн хурлын жигсаал суулт хийж эхэллээ. Иргэдийн төлөөлөгчдийн хурлынхан гишүүд өөрснөө жигсаал суулт хийж эхэллээ гэж. Аймгийнхаа төв талбайд хийж байгаа энэ жигсаалын шалтгаан нь засаг дарга Батцуурыг Шивээ говь сумын засаг даргыг томилохгүй байгаатай холбоотой. За энэ нь бол 2016 оны орон нутгийн сонгуулиар Шивээ говь сумын иргэд Арс намд итгэл хүлээлгэсэн. Улмаар 2017 оны 4-р сарын 6-нд хуралдсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын хурлаар сумын засаг даргад ягаан засгийг нэрийг төвшүүлж аймгийн удирдлагуудад хургуулсан. За гэвч Говь Сүмбэр аймгийн засаг дарга Батцуур асуудлыг шийдвэрийг хүлээн зөвшөөрөхгүй өнөөдрийг хүрсэн байна. 16 одоо бараг 2 жил 3 дахь жил рүүгээ орох гэж байгаа юм байна. За үүнтэй холбогдуулж засаг даргад нэр дэвшиж ягаан засаг болон сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас холбогдох шатны шүүхэд хандаж ялсан. Өөрөөр хэлбэл Шивээ говь сумын засаг даргад ягаан засгийн томилгыг даалгасан шийдвэр шүүхээс удаа дараа гараад байгаа юм байна. За ингээд шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрынхан очоод асуудлыг шийдэж чаддгүй. За дээрэс нь Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга, за ерөнхий сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга гэсэн хүмүүст албан бичиг явуулсан бүгдээрээ хуулийн хүрээнд асуудлыг шийдэ гэсэн хариултыг өгчихсөн байна. Энэ Батцуур гэдэг засаг даргад. За гэвч одоо хүртэл энэ асуудлыг шийдээгүй. За тэгээд дээрэс нь юу гэж хэлж ийм гэхэлэр зэрэг огцрохж байгаа засгийн газрын шийдвэрийг одоо биелүүлэх боломжгүй. Огцрохж байгаа үгүйг нь одоо мэддэг мундаг засаг даргатай юм байна. За дээрэс нь засаг дарга гэдэг бол аймаг орон нутгийн засаг дарга гэдэг бол өөрөө засгийн газарт бас шууд хариалагдаж ажиллаж явах ёстой. Өнөөдөр тэгвэл засгийн газар үнэхээр ажилдаа сайн байж чадж гин үү? Энэ том толгоос нь дарга нарын асуудлыг шийдэж чадж байгаа мүү үгүй мүү гэдэг зүйл бас тодорхойгүй байна гэж харагдах гэдэг. Засгийн газрын хэрэглэх газрын дарга төрийн ордонд аймгийн засаг дарга нарыг цуглуулаад хариуцлагыг сайжруулах жил бол хариуцлагыг сайжруулна анхааруулж байна гээл. За хариуцлага алдсан хүмүүстэй шууд л одоо хариуцлага ярина, албан тушаалаас нь буулгах тухай юм яриад л суужсэн. За тэгвэл одоо та нарыг огцрох чинь гэд нэг засаг дарга чинь яриад сууж байгаа юм дүр зураг байх шиг байна шүү дээ. Тэгээ эн чинь одоо сумынхаа Шивээ говь сумынхаа засаг даргыг томилж чадахгүй 2 жил болж байна. Хууль хүчний шүүхийн шатных нь шийдвэрүүд нь гарчаад байдаг. Шүүхийн шийдвэрийг Монгол улс тэгээ одоо яг хэний шийдвэрийг дагаж явах хэрэгтэй юм бэ гэдэг зүйл Говь Сүмбэр аймагт тулгамдчихж шүүхийн шийдвэр бол шийдвэр биш. За дээд албан тушаалтнуудын шийдвэр бол шийдвэр биш гэдэг ийм дүр зураг бас харагдаад байна л да.
Шивээгов сумын 3000 сонгогчийн саналыг үл хөндөгдөж сууга засаг даргатай байж болохгүй. Тиймээс бид өнөөдрөөс жагсаал зохион байгуулж байна. 2 хоног хариу өгөхгүй бол суултгийг тэгээд арга хэмжээ авахгүй бол өсгөлэн зарлах хүртэл тэмцэл шилжчихнэ гэсэн мэт. За ингээд өнөөдөр жагсаал зохион байгуулсан засаг даргаас хүлээж авч уулзсан байлээ. Хүлээж авч уулзах үеэрээ за та нарын шаардлагыг бас хүлээж авах боломжгүй гэдэг байр сууриа илэрхийлсэн гэж. За энэ талаарх бичлэг сурвалжлага бол маргааш манай телевизэд хүрээд ирнэ гэж. За ингээд Монгол улсын дээд шүүхийн тамгын газар гэж шүү. Бүр дээд шүүхээр орчихсон юм байна. За дээд шүүхийн ерөнхий шүүгчийн ажлын албаны дарга Дамиран сүрэн гэдэг хүний тамгатай гар үсгтэй ингээд бичиг ирсэн байна. За ингээд захиргааны эргийн дав заалдах шатны шүүхийн тогтоол. За энэ дээд шатных 2018 оны 7 сарын 9-нд гарсан. 4 сар болж байна. Шийдвэр бэлдвэ. 2017 оны 12 сарын 7-нд гарсан. Одоо жил болох ч байна. Шийдвэр биелэгддэггүй. За Говьсөнбөр аймаг дахь захиргааны эргийн анхан шатны шүүхийн шийдвэр 17 оны 9 сарын 26-нд гарсан. Бас биелэгддэггүй. Говьсөнбөр аймаг дахь захиргааны эргийн шүүх 18 оны 7 сарын 23-нд гарсан. Бас биелдэггүй. За Монгол улсын дээд шүүхийн хяналтын шатны захиргааны эргийн шүүхийн тогтоол 18 оны 4 сарын 11-нд гарсан. За ингээд шатны шүүхийн шийдвэрүүд гараад байдаг. Нөхцөл байдал нэг юм улс төрсөн дүр зургтай л үргэлжилсэн хэвээрэл байх шиг байна. За дараагийн мэдээлэл сонгуулийн хуулийг үндсэн хууль зөрчсөн гэж үзлээ гэсэн нэг юм мэдээлэл мэдээ цэгийн дээр байна л да. За ямар асуудал яригдсан бэ гэдэг. Төрийн байгуулалтын байнгын орны хурал дараа нь үндсэн хуулийн цэцгийн 14-р дүгнэлтийг хүлээж авах эсхийг хэлсэн. За хуралдаанд оролцсон гишүүдийн 93 орны 3% саналаар үндсэн хуулийн цэцгийн 14-р дүгнэлтийг хүлээж авах нь зүйтэй гэж үзсэн байна. За ингээд сонгуулийн тухай хуулийн 159-р зүйлийн 4-р хэсэг орон нутгийн хурлын төлөөлөгч бүрийн эрхэнд хүлээн зөвшөөрөгчсөний дараа орон нутгийн хурлын төлөөлөгчийг нэр дэвшигчийн хувьд нэрийн чагсаалтаас хасах тухай сонгуулийн хорооны шийдвэр гарсан бол тухайн төлөөлөгчийн мандат нь хүчингүй болж за ингээд иймэрхүү зүйл заалтууд бас яваад байгаа юм байна. За энэ гишүүдийнх нь байр суурийг хэлчихё. Улсын хурлын гишүүн мөнх бод үндсэн хуулийн цэцгийн энэ шийдвэр нь 14-р дүгнэлттэй холбогдож байна гэж үзэж байгаа. Үндсэн хуулийн цэц үндсэн хууль зөрчиж байгаа бусад асуудлаа хилцэх ёстой. Ерөнхий сайд нь нийгмийг турхирч мэдээлэл хийж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан гишүүдэд хариуцлага тооцохгүй байна гэж хэлсэн байна. За улсын хурлын гишүүн оюун эрдэнэ үндсэн хуулийн цэц улс төрчдөг байгууллага болсон. Өнөөдрийн хүртэл Хинтээ аймгийн нэг тойрог эзэнгүй байгаа. Үндсэн хуулийн цэцийн улс төрчлөлтийн үр дүн юм аа. За мөн 60 тэрбумын асуудлаар үндсэн хуулийн цэцэд хандсан ч хариу алга байна. Монгол улсын үндсэн хуулийн дээр инх болд гэдэг хүн байна. Үндсэн хуулийн цэц инх болд гэдэг хүнийг хамгаалдаг. Инх болд гэдэг хүн одоо эрийг томилсон байж болно. Энэ хоёр хүн ашиг сонирхлын зөрчилтэй байж болно. Гэхдээ үндсэн хуулийн цэцийг арх уудаг арын өрөө болгож болохгүй. Монгол улсын эрх ашигыг бодох ёстой гэж хэлсэн байна. За яа харахгүй л одоо зарим нэг асуудал дээр үндсэн хууль ингээ шийдвэрээ гаргадаг, үндсэн хуулийн цэц шийдвэрээ гаргадаг. За харин одоо тэр Хинтээ аймаг дээр гаргасан шийдвэр дээр бол яа харахгүй маргаантай л байдаг юм байл л да. Учир нь гэх юм бол сонгуулийн хуулиар чи бүх сонгуулийг нэгтгэж гисэн. Ерөнхийлөгчийн сонгуул, улсын хурлын сонгуул, орон нутгийн сонгуул чи бүгдээрээ нэг хуулинд захирагддаг болсон. За тэгвэл тэрэн дээр юу гэж заасан бэ гэдгийг эхлэх зэрэг сонгуульд оролцож байгаа хүн 1 сарын 1-ээс эхлээд төрийн албанд ажилладаг бол албанаас чөлөөлөгдөх ёстой гэсэн байдаг. За гэтэл сая орон нутгийн сонгуул 10 сарын 7-нд болоход нөхөн сонгуул дахин болон нөхөн сонгуулиуд 10 сарын 7-нд болоход ганцхан улсын хурлынхын тойрог дээр нь үндсэн хууль зөрчсөн байна гэж үзээд за харин орон нутгийн сонгуулийг болохоор явуулчихсан. Уулын тэнцээч орон нутгийн сонгуул ч гэсэн бас явахгүй байсан биш үү гэдэг юм зүйл бас яригадаад байгаа юм л да. За тэгэл ингээл бас л сонгуулийн хуулийг үндсэн хууль зөрчсөн гэж үзлээ гээл гаргаад ирлээ. За сонгуулийн хууль тэгэл зах зугаас үндсэн хууль зөрчсөн нь бас ингээл зүйл залтаараа л хэмнэлэгдэл эхэлж л баг шиг байна л да. За дараагийнх нь цэц бас нэг захиргааны ерөнхий хуульд оруулах өөрчлөлт үндсэн хуулийг зөрчижээ гэдэг дахиад нэг юм go дээр гарсан мэдээлэл. Энэ яаж юм гэхэлэр зэрэг захиргааны хуульд одоо нэг өөрчлөлт оруулах гэдэг. Улсын дээд шүүхийн хүсэлтийн дагуу захиргааны ерөнхий хууль болон захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зарим зүйлд үндсэн хууль зөрчсөн эсэх асуудлаар үүссэн маргааныг хянан хилцсэн байна.
За ингээ хууль тогтоогч захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулж захиргааны акт гихт ойлголтод зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд холбогдох шийдвэр үйл ажиллагааг хамаарахгүй болгон өөр хуулийн хүрээнд хамааруулан зохицуулсан захиргааны актад холбогдох эрх зүйн маргааныг хоёр өөр зармаар шийдвэрлэхэд хүргэж шүүхэд гомдол гаргаж шудраг шүүхөр шүүлгэх иргэний эрх бодиттой хэрэгжих нөхцөлийг хязгаарлаж иргэний эрх эрхчлөлийг хангахуйц хууль зүйн баталгааг дордуулж хөндөгдсөн эрхээ сэргийлэх боломжийг алдагдуулсан гэж дүгнсэн байна. За энэний гол зарчим юу гэхээр зэрэг засгийн газар за бусад энэ төрийн байгууллагуудаас гаргасан шийдвэр хин нэгний эрх ашиг зөрчөөд за тэр хүн захиргааны иргэдийн гаргасан шийдвэртэй холбоотойгоор гомдол гарах ирэхгүй болгох нэг юм зүйлд залт ороод ирчихсэн байгаа юм байл л дээ. Нэгсэндээ захиргааны иргэний шүүх гэдэг энэ шүүхийн үйл ажиллагаа бүдгэрнэ гэсэн үг. За яг захиргааны иргэний шүүхтэр ямар асуудлууд яригдж байгаа вэ гэхээр зэрэг ноён уулын асуудал яригддаг, Эрдэнэтийн 49% хувьтай холбоотой асуудлууд яригддаг. За энэ асуудал төр гомдол гаргах боломжгүй болгож хувирах гээд байна гэдэг ийм зүйл яригдж байсан. За тэгвэл энэ асуудлыг нь үндсэн хууль зөрчсөн байна уугүй юу гэдэг асуудал дээр үндсэн хуулийн цэц бас дүгнэлтээ гаргаад явж байна. Иргэн хүн за энэ газарт чинь одоо ингээд газар олголоо гэд нэг шүүхийн төрийн шийдвэр гардаг. Энэ иргэн миний эрхийг зөрчиж байна гэдээ би хаанч гомдол гаргах юм боломжгүй болох юм бол нөгөө нэг энэ за хилэгдээд байгаа. Иргэний эрх хэрэгчлөлийг хангахуйц хууль зүйн баталгааг дордуулж байна л гэж үзэж байгаа юм байна. За энэ дээр бол тэгэл яхахгүй нэг талаараа зөв зүйтэй л гэж харагдах. За гэтэл өнөөдөр улсын хурлын байнгын ороодоор бас л нэг асуудал яригдсан. Энэ юу гэхээр зэрэг нөгөө ерөнхийлөгчийн 2019 оны төсөвт тавьсан хоргийг бүхэлд нь хориг тавьсан. За энэ асуудлыг нь улсын хурлын байнгын ороогоор хилцээд эхэлчихсэн. За өнөөдөр аль байнгын ороогоор орлоо, төсвийн байнгын ороогоор орлоо. За тэгээд ерөнхийлөгчийн хоргийг хууль зүйн байнгын ороо, төсвийн байнгын хуралдаанд орсон юм байна. За тавьсан хоргийг хүлээж авсангүй. За ингээл ерөнхийдөө бол ингээл мэдээж 64-өөс сууж байгаа тохиолдолд бол хоргийг хүлээж авах боломжгүй гэж хэлэл төсөв цаашаага ингээл явах л байх л да. За төсвийн ерөнхийлөгчийн тамгын газрын дарга инх болд төсвийн асуудлаар хилцэн хурлын дараа гарч ирээд тодорхой хариултуудыг өгсөн байлаа. За бүхэлд нь хориг тавихаар он гараа төрийн албан агчдын цалингүү төрийн байгууллагууд халуун дулаангүй болно гэж яриад байна. Хэсэгчлээд хориг тавьж болоогүй мүү гэж асуусан сэтгүүлчийн асуултанд. За төсөв чинь энэ байна. Ийм зузаан гэж төсөө харуулсан байна. За яагаад хэсэгчилж хориг тавиагүй гэхээр энэ төсөв дундаас нэгийг нь аваад нөгөө талд нь оруулж хөдөлгөж болдгүй юм аа. Тэгэхээр хаанаас хасаад хаан нэмхийг ерөнхийлөгч хийж хийх боломжгүй. Энэ нь засгийн газар улсын хурлын ажил хэсэгчлэн тавих юм бол хөдлөх боломжгүй гэдэг. За хоригт тусгасан 500 тэрбум төгрөг хил ам дагуулж байна. Үүнийг тусахгүй байж болоогүй юм уу гэсэн байна. За энэ бол нөө ажил дүрийн парк марк барих тухай асуудал юм байл л да. Улсын хурлын гишүүд гишүүн болгоо өөртөө 8 тэрбум төгрөг төсөв хуваарлаж авж байгаа тохиолдолд тэгвэл тэр мөнгийг нь бойлуулад ажил дүрийн парк барьж одоо томоохон үйлдвэрүүд ашиглалтанд оруулах 500 тэрбум төгрөг төсөв суулгах гэж оролцсон юм бил. За энэ дээр бол тамгын газрын дарга юу гэж хэлсэн гэхээр зэрэг үндсэн шаардлага нь инээ. Уул уурхаагаас хараат бус болж 15 сая малынхаа түүхийн эдийг боловсруулалтыг болохгүй бол жил бүр хямралд өртөх юм уу? Төсвийн байнгын хороо болон гишүүд нэг зүйлийг буруу яриад байна. 42 сая тонн нүүрс зарна 80 жилүү $70 гэж буруу яриад байна. Хятад улс 2 сар нүүрс авахаа болчихлоо. Ирэх жил авах үгүй нь мэддэхгүй байна. Ийм байхад энэ жил зарснаас 15 сая нүүрс илүү зарж илүү үнээр зарна гэж байгаа бол зүгээр хорлож байгаа юм а гэв. Төсвийг хийхдээ тэгэл хийцэн юм шиг байгаа юм л да. Монгол улс ирэх жил 15 сая тонн нүүрс энэ жил зарснаас илүүгээр зарна. Зарахтаа тэрийг үнэтэй зарна гэж төсөөлөд хийчихсэн. За гэтэл үнэхээр тийм юм болохгүй бол одоо яах вэ гэдэг зүйл байна л да. Тэгэх юм бол нөгөө төсвийн алдагдал гэдэг чинь нөгөө 1.6 их найдасаа бүр их тэлээд баг 3 их найд руугаа очиод явчих юм бол нөгөө нэг өрийн тааз энэ төр за тэгээд төсвийн алдагдал дотоодын нийт тэдэн хувьтай тэнцэх ёстой гэдэг ийм хуулийн заалтууд ч гэсэн зөрчигдөж явчих юм биш үү гэд. Тэгээд зөрчигдөөд ирэхлээр төсвийн тодтгол хийдэг. За тэгээд дараа жилээс ер нь эхлэх хэцүүхэн болох дүр зураг ажиглагдж байна гэдэг ийм зүйлийг хэлээд байгаа. Нүүрснээс бид 1-2 тэрбум төгрөгийн орлого олж байна.
За энэ орлого нь алга болвол хил хаавал яах юм бэ? Австралиас ч, Оросоос ч, Монголоос ч авахгүй гэвэл яах вэ? Ийм найдваргүй төсөөлөл хийсний ганц ерөнхийлөгч хэлээд байгаа юм бишээ. Аудитын байгууллагын төсвийн анхны хилцүүлэгт эн чинь худлаа юм шүү дээ гэж хэлсэн. За тэрийг засах болцоо байсаар байтал 4 хилцүүлгийн турш засаагүй. Ерөнхийлөгч засгийн газрын хооронд хамгийн ажиллагаа явсан, засгийн газар уг нь ойлгосон. За ингэж байж уул уурхайн хямралаас гарах юм байна. Ирэх жил олон сая тонн үрс зарагдахгүй байх магадaltaйг ойлгосон. Гэхдээ яг засвар хийх болохоор намаар ялгараад коноптод байна. Уг нь болд Бацандан 2 ирсэн бол хоргийг хүлээж авах байла. 2хан конопт утлаа л гэж. За ингээд улсын их хурлын 2 гишүүн энэ байнгын орны хурал дээр ирээгүйгээс болоод хоргийг хүлээж авах боломжгүй болж байгаа дүр зураг бий болчихсон юм уу да. За ингээд байнгын ороогоор ерөөхдөө хориг хүлээж авах боломжгүй гэдэг ийм дүгнэлт гаргаад явчихсан бол за энэ саналын томьёолоор нь одоо улсын хурал дээр оруулаад санал ураагаал явчихна л да. Тэгэл машиндаа л явчих واخ. За нийгэм эдийн засаг үйл явдал өрнөж байгаа. Бид нар чинь одоо ингээ улс төрчц. Бүх юм нь улс төрчц. Ард иргэдэнд шатууныхоо үнийг тоохоо болоод улс төржөөд одоо энэ улсын хурланд харах нь засгийн газар ногцрох нь гэж харж идэг болцсон. Улс төрчид юу хийх нь за хин нь хинийхээ юуг ямар булгайг нь гаргаж ирэх нь гэд анзаараа сууж идэг болцсон. Яг аргагүй улс төр нь өөрөө иргэд биднээр ингээ оролддог болчиход байгаа. За тэгвэл энэ дундуур нь за янз янзын юм болж энэ да. Нөгөө долларын ханш өдрөөр их тусам нэмэгдэж байна. Дахиад нэмэгдээд эхэлж гисэн 14 хоногийн дотор 15 төгрөгөөр нэмэгдчихлээ. За дээрээс нь шатууны үн нь нэмэгдсэн хിവэрэ байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн нэмэгдчихсэн. Нөгөө талах гурилан бүтээгдэхүүний үн бас нэмэгдчихлээ гэ. Тэгсэн чинь автобусны үн удахгүй нэмэгдэх сураг гарлаа. За энэ асуудлыг өнөөдөр нийтийн тээврийнхэн өөрснөө хийлээ. Өнөөдөр хэвлийн хүрээлэн дээр энэ талаар мэдээлэл хийсэн байна. Ирэх 5 гарагаас эхэлж нийтийн тээврийнхэн тэг зогсолт хийж магадгүй. Ийм мэдээлэл ороод ирлээ. За энэ яаж юм гэхэлэр зэрэг дизель төсний үн өнөөдөр 2930 төгрөгийн үнэтэй болчихсон. За үүнээс нь болоод нийтийн тээврийнхэн 2018 онд 5.1 их 80 тэрбум төгрөгийн алдагдал хүлээгээд ажиллаж байгаа юм. Тэгээ уул нь жил болгон засгийн газраас нийслэлээс ингээд нийтийн тээврийн эрхлэлдэг компаниудад татаас гээд мөнгө төлдөг. За энэ мөнгийг аваад 500 төгрөгөнд үнэ бариад явах хэрэгтэй шүү гэдэг юм мөнгө өгдөг юм байна л да. За тэгтэл одоо тэр мөнгийг нь ашиглаад дээрэс нь хасахтай гараад байгаа юм байна. За одоо тэгээд эх 7 хоногоос автобусны үнийг нэмнэ эсвэл татаасаа нэмэ гэдэг юм шаардлага тавьж байна. За 5.1 тэрбум төгрөгийн асуудлыг яаралтай шийдвэрлэж өгнө үү? Том аврын автобусны үйлчлэгээ эрхлэгчтэй холбооны гүйцэтгэлээр дамжин сүрэн. За энэ сараас эхлэн дизель түвшний үн огцон өсч 2390 төгрөг болсон. За энэхүү үнийн дунд өөрчлөлт орсноор нэг машины цагийн зардал 39736 төгрөг болж байгаа юм а. Гэтэл 30672 төгрөгийн санхүүжилт аваад нийтийн тээврийн үйлчлэгийг хэвэн явуулах боломжгүй болж байна. Тиймээс түлсний үнийн зөрүү алдагдал болох 5.1 тэрбум төгрөгийн асуудлыг холбогдох байгууллагуудаас шийдвэрлэх шүүхийг шаардаж байна. За мөн 2019 оны төсвийг батлахдаа дизель түлшний үнийг нэмж тооцохыг нийслэлийн удирдлагад санал болгосон ч тагжиг байна гэж. Улсын хурл бол төсвөө батлах хуультай 11 сарын 15 гэхэд баталсан байх ёстой. Баталчихсан. Хориг тавигдсан, хорийг хүлээж авахгүйгээ явсан. За харин нийслэл удахгүй одоо 29-нд төсвөө батлана гэж яригдж байна. Тэгээд энэ төсөв дээр нийтийн тээврийнхэнд одоо татаасыг нэмэх шаардлага байна гэдэг шаардлага хөргүүлж байгаа юм байна. Нийслэлээс одоо хариу өгөөгүй. За хэрвээ энэ шаардлагад тодорхой хариу өгөхгүй бол одоо тэг зогсолт хийнэ л гэж. Ажил хаялт биш, энэ бол зүгээр тэг зогсолт. Ажилдаа гарахгүй ийм дүр зураг бол сайд бий болоод эхэллээ. За тэгээ одоо 500 төгрөг байгаа үн цаашаа хэд болж хувирах юм бэ? 100 төгрөгөөр нэмэгдэх юм уу? 200 төгрөгөөр нэмэгдэх юм уу? Иймэрхүү зүйлүүд бас харагдаад эхэллээ. За тэгээд яг энэ өвлийн дүн хүүтнэр за тэгээд яг хичээл сургууль орж байгаа иргэд төгжрлээс зугтаж нийтийн тээврийг яг сонгож байгаа яг энэ үеүүдэд за тэгээд тэг зогсолт хийнэ л гэж ярьж байна. Ажил хэсэг гарсан дизель түвшний үнийг 1900 Америк долларын ханшийг 2454-өөр тооцож том аврын автобусны нэг машины цагийн зардлыг 36544 болгосноор 2018 онд 17.4 тэрбум төгрөг нэмж шаарддаг гэсэн тооцоо гаргасан. Гэтэл 18 оны 5 дугаар сард гарсан дүгнэлт одоо хүртэл холбогдох албан тушаалтнуудад хүрээгүй шийдвэрлэгдээгүй байна л гэж.
За Тиньюага компани ерөнхий захирал ган уйг хэлэхдээ эцсийн шатанда нийтийн тээвэр доголдоод иргэдэд хүндрэл учруулах үед иргэд хувийн хвшлийн болон том аврын автобусны компаниудыг шантаж хийгээ зогсчихлоо гэдэг мэдээлэл гарахгүй гэсэн үднээс өнөөдөр мэдээлэл хийж байна л гэж байна. За манай компани 7 хоног бүр Петроэстер компаниас 150 тонн шатхууныг баазууд дээр хуваагаад татчихдаг. За гэтэл шатхуун нийлүүлэгч компани зүгээс эрх даваа гарагийг өнгөрөөх үгүй юу хэмжээний бага түвш өгсөн. Мөн тухайн компаниас цаашид манай компани түвш нийлүүлэхгүй гэдгээ албан ёсоор мэдгдсэн гэж. Хувийн хвшлийн бусад компаниуд ч дээрх мэдэгдэл ирсэн байгаа. Ер нь улсын буюу зорчигч тээврийн нэгтгэлийн 1 болон 3 дугаар компанид хүртэл өрөнд орчоод байна л гэж. Улаанбаатар Смарт компанид төхөөрөмжийн мөнгө гэж 5 тэрбум төгрөг өгч байна гэж. IT бус компани гүйцэтгэх захирал Баяр Магна. Нийтийн тээврийн салбарт байдал хүндэрснийг төв талаас нь ойлгосоо. Хотын зүгээс 84 тэрбум төгрөгийг нийтийн тээврийн үйлчлэгээ эрхлэгч компаниудад өгч байгаа гэдэгч бодит байдал дээр Улаанбаатар Смарт компани төхөөрөмжийн мөнгө гэж жилд 5 тэрбум төгрөг сууддаг. City Bus Consulting гэдэг компанид бас 5 тэрбум төгрөг өгдөг. Гэтэл энэ нь бодит байдал дээр байдаггүй компани. Энэ компани нийслэлийн удирдлагуудын байгуулсан компани ямар ч тендер сонгон шалруулалтгүй гарч ирсэн. За ингээд би биенийхэн асуудлуудыг гаргаж ирлээ л дээ. Яа харахгүй алдагд түлээгээд байвал одоо ингээд алдагд түлээгээл ачааг нүрээд яваад байж бас боломгүй. За нөгөө талдаа ард иргэд өнөөдөр нийтийн тээврээр нэлээд их ачаалттай зорчдог цаг хугацаанд өвлийн дүн өвлийн хүүтэнд яг ийм шаардлага бас тавигдахгүй юу? За нийслэл шаардлагыг нь хүлээж аваад төсөв хилцэхдээ энэ асуудлыг шийдэхгүй юу гэдэг асуудлууд байна. Энд чинь ерөөсөө тэгэл нөгөө нэг шатхуун нэмэгдсэнтэй л холбоотой асуудал шүү дээ. Шатхуун нэмэгдээд байдаг. Шатхуун нэмэгдээд байдаг гэсэн чинь нөгөө шатхууны асуудал чинь ингээд яригадаад эхэллээ. Шатхууны үн буурах найдлагыг Америк долларын хойш баллуурдаж магадгүй л гэж. За дэлхийн зах зээл дээр шатхууны үн өссөн гэдэг зүйлийг бидэрт хэлсэн. Оросын холбооны улс наашаага шатхууны үнэтэй явуулж байгаа гэдэг үгийг нефтийн импортлогчид хэлээд шатхууны үнийг өсгөчихсөн. Засгийн газар бол бүх татваруудад тэгэлчихсэн байгаа юм билээ шүү дээ. За гэтэл шатхууны үн буурах найдлага ингэж харагдаж эхэлсэн. Дэлхийн зах зээл дээр нөгөө баррел нефтийн үн бага болоод буураад эхэлж гисэн. За Ираны эсрэг хориг авсан арга хэмжээнүүд нь бусад улс орнуудад бас нефтээ борлуулах, баррел нефтээ борлуулах боломж олгосон. Оросын холбооны улсын төр засгийн удирдлагууд нефт экспортлогч компаниудаа дуудаад үн өсгөж болохгүй гэдэг хатуу шаардлагыг бас тавьчихсан байгаа гэх мэт. Нааштай хандлагууд бас харагдаж ирсэн. За гэтэл манайх чин гадагшаа очиж доллараар худалдаа 8-аа хийдэг. Олон улсаас оруулж ирж байгаа импортын бараа бүтээгдэхүүн болгоно бид нар чин доллараар авдаг. Төгрөгөө барьж очиод хинч манай төгрөгөөр худалдаа авалт хийхгүй шүү дээ. Тэгээд нөгөө долларын ханшин тэгвэл өсөж байна. Өчигдөр Монгол банкнаас зарласан ханшаар бол 2580 төгрөгөөр зарласан. За оройн харин 8 шарга дээр 2590 төгрөг болчихсон байсан. За он дуусхын алдад 2600 гарна гэдэг ийм зүйлийг ченжүүд бас хэлж ийн гэж байна. Яагаад вэ гэхээр зэрэг энэ засаг төр докторгүй байгаагаас болоод гадаадаас нөгөө мөнгө оруулж иргэжсэн хөрөнгө оруулагч компаниуд бүгдээрээ зогсон байдалд орсон. За энэ засаг төрөнд солигдох нь улсын их хурланд тарчих нь яах нь засгийн газар нь огцорчих нь яах нь нөгөө хамтарч ирсэн төсөл хөтөлбөрүүд маань хэрэгжих нь яах нь хэрэгжихгүй зүйлд хөрөнгө оруулж ирээд ямар хэрэг байх вэ гэдэг байдлаар хандаад эхэлсэн. За дээрэс нь Монголд байгаа валют гадагшаага урсгал нэмэгдээд эхэлчихсэн. За үүнээс болоод долларын ханш өсөд эхэллээ. Долларын ханш өснөөс болоод нөгөө шатхууны үн буурна гэдэг итгэл найдвар байна. Талаар өнгөрч байна. Шатхууны үн буурахгүй болоод ирэнгүүт нийтийн тээврийн үнэ өсөхөөс аргагүй болж байна. Үнэ өсгөж явахлаар зэрэг ард иргэд бидний халаас улам их хоосрох нь байна. Ингээ ард иргэдийн халаас хоосрохлоор яах вэ гэхээр зэрэг бид нар чинь үздэг үзүрээ үзэж чадгаа болно. Илүү далханаас илүү гаргаж авдаг. За маслтай 9 чихртэй талах иддэг гэсэн бол 9 чихрээ танах дээр хүрх юм байна. За ингээд юусоо засгийн газар тэтгэвэр цалингаа нэмэхээс өөр аргагүй гэх мэт. Ингээл нөгөө нэг эдийн засгийн житгүүрийн тойрог гэдэг юм бол орж ийн л доо. За мэдээлэл нь юу гэж юм гэхэлэр зэрэг сүүлийн 2 сарын хугацаанд 85 Америк доллароос 65 доллар болж ууланд баррел газрын тосны үн буурчаад байгаа. За 2014 оны сүүлчээс хойш хамгийн өндөр түвшинд хүрсэн тохиолдол нь 76 байсан. 86 болж хүрсэн 14 оноос хойш. За одоо энэ тоо бол буурчаад байгаа юм байна.
За газрын тосны ханш үүнээс ч илүү бага байх ёстой гэдэг юм зүйл яригдж байна. Ам долларын ханш 100 орчим төгрөгийн хэлбэлцэл үүсгэхэд 1 литр шатхууны үнд 60-аас 70 төгрөгийн савлгаа үүсдэг л гэж байна. За үн докторжуулах нэрээр мөнгө тарах шаардлагагүй гэж ингээл бичсэн байна. За үн докторжуулах хөтөлбөр гэдэг бас л энэ жидүүгээс л айхтрал юм байсан байлээ шүү дээ. Энд чи юу болсон бэ гэхэлэр зэрэг үн докторжуулах хөтөлбөр гэдэг олон компаниудад маш их хэмжээний бараг хэдэн зуун нэг компанид л одоо хэдэн зуун тэрбум төгрөг ингээл тараачихсан. Нийлүүлүүд үзэх юм бол нилээд бараг 1 их 80, 2 их 80 дээр тулаад очихоор их мөнгө гарсан юм билээ. Зээл гээд. Зээл нь хэд гэж? Зээлийн хүн тэг 189%. Жилийн. Тэгээ бараг хүүгүү зээл гэж ойлгож болохоор ийм зээлийг тарааж ирсэн. За жидүүгийнхэн ч 3% хүүтэй зээл авцсан. За гэхдээ нөгөө улсын хурал нэр бүхийн хамаарал бүхийн хүмүүс ингээ авчихсан. Яг одоо нөгөө нэг гэртээ ааруул хийж байгаа, тавч хийж байгаа хүмүүстээр бол тэр мөнгө очоогүй л. Тэгээ үн докторжуулах гэдэг нэг ийм айхтар зүйл бас болоод өнгөрсөн. Энэ асуудлыг л дарах намжаах асуудлаар жидүү босож ирсэн л гэл ингээл талцаал маргаал яваад байна. За ингээ шатхууны үнэтэй холбоотой нэг ийм асуудал байна. Эрт даваагааргаас тэг зогсолт хийж магадгүй л гэсэн юм зүйлүүд бас явж байна. За буудай төмсний хэрэгцээг 100% дотоодоос хангах юм боломж нөхцөл бүрдсэн байна. Өнөөдөр засгийн газрын бас ээлжид хуралдаан болсон. За засгийн газраас бид ч одоо гаднаас ногоо авахгүйгээр буудай авахгүйгээр өөрснийгөө хангах юм боломжтой дүр зурагт харагдаж байна л да. Энэ онд 444.7 мянган тонн үр тариа, үүнээс 428.6 мянган тонн улаан буудай, 167.9 мянган тонн төмөс, 99.2 мянган тонн хүнсний ногоо, 23.4 мянган тонн, тосны ургамал 134.3 мянган тонн тижээлийн ургамал хурааж авсан. За буудай төмсний хэрэгцээг дотоодоос бас 100% хангах юм боломж бүрдсэн гэдэг ийм мэдээллийг өгсөн байлээ. За ямар ч байсан дотоодынхаа хэрэгцээг хангаж, за харин энэ төмс хүнсний ногооныхон агуулгах зориг юу н хэрэг байт юм бэл доо гэж. За нөгөө хөлдөөл янз бүрийн чанар интернет муудаад тэгээд бас хэрэглэх аргагүй зүйл болчихгүй дээ гэж. За дараагийн нэг мэдээлэл эд зүйлс худалдаж авдаг чэнжүүдийг саатуулж айл гэсэн мэдээлэл байна. За нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах газрын хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх хилцээний дараа албаагчид их хэмжээний хохиролтой хулгайлах гэмт хэргийг илрүүлэн шалгаж байгаа юм байна. За Баян зүрх дүүргийн 25 дугаар орооны нутаг дэвсгэрт оршин суух иргэний орон сууцнаас үнэт идэл хулгайлах гэмт хэргийг үйлдсэн бэ гэх чинь хулгайсан эзүүлийн иргэдийн нэрлэж занснаар урт цагаан үйл ажиллагаа явуулдаг алт мөнгөний чэнжид авчирч худалдсан шалгалтын явцад тогтоогдсон байна л гэж. За ер нь бол сүүлийн үед энэ хулгайтай холбоотой гэмт хэрэг бас нэлээд ихсэж байна. Халаасны, орон байрны, за аж ахуйн нэгж байгууллагуудын ингээд иймэрхүү хулгай нэлээд их нэмэгдэж байгаа. За цагдаагийн байгууллагаас тогтмол энийг анхааруулж сэрэмжлүүлж өгөөч гэсэн албан бичгүүдийг бас хэвлэл мэдээллийн байгууллагууд руу явуулсан байлээ. Хулгайгаас бас урьдчилан сэргийлэх шаардлага байна. Хажуу хүмүүстэй бас захих, хөршийн холбоогоо үүсгэх, за гэр орныхоо цоож туургыг бас чангадгах, сайжруулах, халаасаа бас нэлээд анхаарал боломжтой авч явах их хэмжээний мөнгөтэй үед одоо автобус нийтийн тээврээр бас зорчихгүй байх гэх мэт ийм зүйлүүд байдаг. Банкнаас их хэмжээний мөнгө авч гараад автобусын цугаал тэрийг сойлуулцдаг, алдчихдаг ийм тохиолдлууд бас зөндөл байгаа юм байлээ л дээ. Тийм учраас ийм хулгайн гэмт хэрэгээс бас урьдчилан сэргийлэх шаардлага сонор сэрэмжтэй байхыг л одоо сануулж байгаа. Ийм мэдээлэлүүд бас явж байсан. За би энэ Facebook дээрээс бас нэг зарим нэг бичлэгүүдийг үзүүлэх гэж бодож байгаа. Энэ дээр нэг ийм зүйл байгаамаа. Төрн дэмжихгүй байна. Төмөн олон дэмжээд өгөөрэй. Жидүүгийн зээлэнд хамрагдаагүй гэдэг ийм нэг үйлдвэрлэгч. За энэ яадаг вэ гэхээр зэрэг өнөөдөр чинь энэ хоньны нэхий чинь одоо баг нэг энэ боодол бохны ч үн хүрэхгүй байгаа гэдэг шүү дээ. 500 төгрөгөөр заруул баг их юмаа гэдэг ийм зүйл яригддаг бас. За тэгвэл энэ нэхийг нь одоо ингээд аваад нэхийн бойтыг игээд, нэхийн үлгий игээд, за машины нэхийн суудлыг игээд ингээд зарж байгаа юм. За ингэж байгаа. За багнуур дүрэгт хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа иргэн хавдлын баг төслийг хүлээж авлаа. Энийг бас шийдвэрлэх болно. Журмын дагуу шийдвэрлэх болно гэж жидүүг. За тэгээд яасан гэхээр зэрэг за энэ нэхий нөө мишок байна, үлгий байна. За энэ нэхий бүсэн гэдэг ингээ хийц. За энэ ийм юмн дээр л одоо манай төр нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг өгөөгүй шүү дээ.
Харин тэгэл нэг банктай гишүүн мишүүнд нь болохоор зэрэг хэдэн зуун саяар нь гэл өгчдөг юм байлээ. Энэ хүмүүст за ингээд шинэ бүтээгдэхүүний захиалга авна гэл ингээд энийг би өнөөдөр яах гэж үзүүлж байна гэхээр ийм зүйлийг өнөөдөр Монголын ард иргэд хийж байна. Энэ үнгүүдэд байгаа баялагийг чинь аваад баялаг бүтээж байна. Ажлын байр нэмэх гэж үзэж байна. Энэ төр улсдаа татвараа төлөхийг хүсэж байна. Даанч өргөжүүлдэггүй, хөгжүүлдэггүй. Тэгэл ерөөсөө нэг ийм дүр зурагтай л явж яддаг. За дараагийнх нь гадны телевизийн ирээд Монголын талаар ийм мэдээлэл хийж байна. Монголд өдөр болгон ийм зүйлийг л бас харж болно. Монголын цагаагаар энэ нөхцөл байдал бол ерөөсөө ийм болчихжээ. Эн чинь хүүхдийнхээ ирээдүг алж байна. Агарын бохирдол гэр дотор л бараг 411 ийм хэмждэг нэгжтэй байна. Аль хэдийн оройтчихсан байна гэдэг ийм зүйлийг л гадны телевизэн хэлж байна л да. Тэгээ ийм нэвтрүүлэг бас гадны телевизээр гарч байгаа юм байлээ. Нийслэл Улаанбаатар хотоос дөрвж байна. Цэвэр агаар руу зүтгэж байна. Улаанбаатар хотод яг энэ агарын бохирлоос болоод олон хүүхдүүд эмнэлгийн үүдэнд хэвтцгээж байна. Эмнэлэгтэй биш, эмнэлгийнхаа үүдэнд хонголт коридорт нь хэвтэж байгаа шүү. Олон эцэг эхчүүд өнөөдөр маш их мөнгөөр эм тан авч хэрглэж байна. Тэгээд нөгөө хэрглэж байгаа эм тан зөв буруу гэд улс төрчөөд маргадаг ийм л улс их оронтой болчиход байна л да. Бид нар одоо өнгөрсөн хүмүүс гэж өөрснөө бодож болно. Бид нар чи үр хойч, ирээдүйн хойчоо бас бодох. Ирээдүйн хойчийн төлөө ямар нэг юм хийх ёстой цаг үе ирчээд байдаг. Гэтэл одоо ингээл улс төр гэл ингээл ярьж идэг л болчлоо. За нэвтрүүлэг өндөрлөхөд бас хэдхэн минутын хугацаа үлдсэн байна. Ирсэн сэтгэлүүдээс бас дуулгая. Загвар өмсгч бүсгүй хэргийг яагаад хууль хүчнийх нь нуугаад байгааг олон нийтэд ил болгоорой. ТV-ийн хамт олон гэсэн байна. 13 настай хохирогч охины шүүх хурал хойшилсан байх юм аа. Шүүгч нь яасан хүний үнэргүн байл гэсэн байна. За энэ шүүгчтэй холбоотой зүйл юм биш юм байлээ. Энд ч байгаа. Залуу цэг ком дээр гарсан мэдээлэл. Амар улд жавхлан нарын шүүх хурал хойшиллоо гэдэг. За хурал шүүгчээр ийм хүмүүс, шүүгдэгчээр ийм хүмүүс оролцсон. За хохирчийн албан ёсны төлөөлөгч, өмгөөлөгчээр ийм хүмүүс оролцсон. За оролцох байсан юм байна. За ингээд өнөөдрийн хуралдаанд улсын хурлын гишүүн хүртэл ирж ажиглагчаар суусан. За ингээд хурал бол хойшлогдохоор болсон. Шүүгдэгчийн, өмгөөлөгчийн зүгээс дахин шинжилгээ хийлгэх хүсэл гаргасан. Шүүгдэгчийн, өмгөөлөгчийн зүгээс. За энэ хоёр нөхрийн зүгээс л одоо дахин шинжилгээ хийх хүсэл гаргасан учраас хойшилсан байх шүү. За яах аргагүй энэ чинь өмгөөлүүлэх хийх гээд нэг юм байдаг. Хуультай ингээ заажчих учраас ингээ явдаг юм аа. Нөгөө нэг ноён уулын асуудал 39 удаа хойшилсан шүү те. За ингээ нэвтрүүлгийн цаг энэ хүрээд өндөрлөж байна. Биднэрт олгогдсон найруулагчийн зүгээс бидэнд өгсөн цаг бол энэ байлаа. Монгол коммент нэвтрүүлэг өнөөдөр нэг хөтлөгчдгээр үзэгч та бүхэнд хүрлээ. Маргааш 18 цагаас бат илгэхтэйгээ хамт иргэд уулзцгаая. Монгол комментэд нэгдэцгээе. Хаяг төмөрийн бэлтгэлд өртсөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй.